Нараванчин хутаг сангийн захиалгаар Монголын хутагт хувилгаад сан уран бүтээлийн нэгдлээс бүтээлээ. Өөдлөн дэвш хэм бэлэгтэй өндөр Монголын зам билээ. Алтан нар хөхөт тэнгэрэн шүтдэг элбэрэлт Монгол түмэн билээ. Жамын дөрвөн үлрэлтэй байгаль нь хувирах түмэн төгөлдөр авиртай түүхийн алсаас дэлхийг чичрүүлсэн тэнгэр газарт тамгатай их Монгол улс билээ. Хөхөн Монгол улс билээ. Энэл нутгийг олж төрнө гэдэг гайхамшиг их эртний түмэн дэмбэрэлт ёроол бицээ. Цаста цагаан очировани отхон тэнгэр хайрхан манан будан дундаасан сугарч хүүгэн адислхан төгөлдөр ёроолийн дээд хэмээн. Ийм л ёроолийн дээдэр учран золгож унган нутаг ус хийгээд улс орон төмөн олныхон тусын тулд ховилон төрсөн ховилгаад цаст очированиан тойрон мэндэлжээ. Тийм л учраас тэрл дагшин орныг хутагт төрдөг нарны орон химээгээ бийцээ. Орон дээр гэрэлдэх хөвгүүд номын их багш хотод хувилгаад болох жалханц, дэлв, нараванчин, ялгуусан, аригэгэн, хамбингэгэн, бэлэгтлам, ачатлам, буурлавагшин хувилгаан, мэл бурхан буюу цагаан дарихын бүрлэва, дөвчин бандит лашин хувилгаанаар тойрмэндисээр ирсэн хутагт хувилгаадын өлгийн нутаг ажээ. Отгон тэнгэрийн хувилгаан Нараванчин. Эртний нэтгийн 84 шидэдний нэг Нараванчин хувилгаан өмнө нь энэтхийг улсад 5 удаа төгдөд 4 удаа төрсний дараагийн 6 дүр нь Монгол улсад хувилгаан нэрийн тодруулж тэнгэр газрын заадас холбирч учирдаг отгон тэнгэр хайрхны ингэр бол одоогийн Завхан аймгийн Шилүүстэй Говьолт аймгийн Тайшир сумын нутаг үе үеийн Нараванчин хувилгааны шавь нутаг байлаа. Дэлгэв хотогт Нараванчин хувилгаан хоёр бие биенийхэн хойд дүрийг тодруулж Завхан голын хойд зах Чандаман уулын өвөрт сүм хийд байгуулж Нараванчин хүрээг төхнүүлэн эрдэм мэдлэгийн охоор эд шидийг эзэмдэн түмэн олон дон тусыг түгээж үе төрөл дараалан сууж байжээ. Нараа хомчдгаараа алдарсан Нараванчингийн төрөл дутмын алдрыг дурдвас утгтын оронд Захан гарчтаас эхлэн дөхөн гарч хүртэл 5 хувилгаа, цастын оронд дэрчин чойжин жалгуугаас жанжив нямбо хүртэл 4 хувилгаа, мэдлэн улмаар Монгол нутагт Монгол угсааны усны 3 төмдийн нэгээс улбаалан чин гүрнийг байгуулсан их хаадын нэг ин хангалангийн 38 дугаар он буюу 1699 онд Сайн аян хаан аймгийн гүн гончгийн гушууны тайж гүржвийн гэрт Нараванчин хутагт Бадамдоржийн мэлмигийн өсөн тодорч эд шидээр манч ноёдыг нар жаргаахгүй байлгаж хэлцээр тулган Бээжин хүртэл хазаалгаж байсан гэх намтар цадгаараа дамжигдсны дараа төрөл нь 1738 онд Ордсын тайж Даштиндвийн гэрт Нараванчин Агван чойдон данзан чадсан тэргүүтэн 1818 онд Төвд Амдуу газарт Гасан намжлын гэрт Нараванчин төгжөв тэргүүн 1862 онд Халахын түшээгүн Мягмаа самбуугийн гэрт Нараванчин хутагт Бэрва тэргүүн 1884 онд Харьяат шав Даржаагийн гэрт Нараванчингийн дошгин дүр хэмээх Пүрвжүү тэргүүн 1904 онд Мөнхүү шавийн ард Лувсан цэрэнгийн гэрт Нараванчин Жүгдэр намжил гих тэргүүдэд мэдлэн шашин төрийн үүлэнд оройлон тэргүүлж байсан намтар тойрволыг олонний хүртэл болгон төмөнд тайлагнаж байгааг би хувьдаа сайшаа магтаж байна. Жалуугийн Нараванчин хутагт нарын багшавын барилгалгаа болвол 1800-аад оны ихэнх үеэс буюу
Дэлвийн 3 дахь үеийн хувилгаан Дамчаа Ярмпил Нарванчин хутгтын шавьд нийлэн суусан үеэс эхэлжээ. Дэлв хутагт Жамсаранжийн өөрийн намтарт бичснээр Дамчаа Ярмпил бол тэр үеийн Нарванчин төгжжүүн багш нь байсан байна. Дэлв хутагт Жамсаранж болон 5 дахь 6 дахь үеийн Нарванчин пүрвжүүд өгдөр намжил нар багш хутагтууд юм аа. Халах Монголоос нэр өхий 13 хутгтыг тодруулж Манчаан тамга өгсөн. За тамга өгсөн хутгтын дотор 4 дахь хутгт нь Нарванчин хутгт байгаа юм аа. Нарванчингийн бяцлаглалын 6 зүйлийг бяцлаггүй ухаанд голчиж судалсаар ирсэн. Эндээс үзвэл хутагт хувилгаад нь энгийн уураг тарих бүхий хүнээс илүү төвлөрлийн ухаанд суралцах чадвартай төвлөрч чаддаг гэдэг нь харагддаг. Саяны энэ хурлын үеэр одоо Дэлв хутагт бид хоёр одоо ойрын үед холбоо нэг барайгүй байжгаад яг энэ хурлын үеэр Дэлв хутагт саяхан дөнгөж сая одоо над руу мессеж бичиж одоо холбогдсон. Тэгээд ингээд ийм хурал болж байна гэдгийг би хэлсэн. За тэгээ сая Гандан Тэгшлийн хийдийн дэд хамт одоо айлдлаа. Ер нь хутагтын хой дүрийг тодруулах ажил дээр бол Гандангийн зүгээс одоо энэ одоо үйл ажиллагааг одоо явуулахад бэлэн байна гэж ингэж айлдсан. Яг үүнтэй адилхан одоо Дэлв хутагт ч гэсэн одоо Нарванчин гэгний хой дүрийг тодруулахад одоо өөрийн зүгээс одоо туслахад бэлэн байна. Хэрвээ одоо миний зүгээс тусалцаа хэрэгтэй бол одоо би туслахад бэлэн байна гэж одоо ингэж хэллээ. Энэ Нарванчин хутагтынхаа хой дүрийг тодруулъя. Одоо дүрийн тодруулъя гэсэн одоо ийм сайхан санал бол гарч байгаа юм байна. Ерөнхийдөө одоо Монголын уламжлалт хутагт хувилгаадаас 9 дүр бол тодорчод байгаа. Үүн дотор бол одоо Манжи хаанаас тамхтай, Богд хаанаас тамхтай томоохон хутагтуудын дүр бол одоо тодорцсон байгаа. За ингээд энэ Нарванчин хутагтын дүрийг одоо тодруулъя гэсэн энэ саналыг бол Гандан Тэгшлийн хийдийн одоо энэ төлөөлөх хүний хувьд бол миний зүгээс бол дэмжиж байна. Монголд хувилан төрсэн ахуй цагаас нэхэлж тоолсноор өдгөө Монгол оронд Нарванчин хувилгааны 7 дугаар дүр. Цаста цагаан хайрхан отгон тэнгэрийн өвөр билээс дахин төрж байна. 6 дугаар дүрийн Нарванчин хувилгаан Жүгдэр намжил шашин номдоройтсон тэртээ 1931 дугаар онд 27 настай дан жанж халахдан тавьсан ерөөл нь өдгөө биелэн олж угаад нутгийн зон олон хийгээд Нарванчин Жүгдэр намжил хувилгааны үр удам баяртай байна. 6 үеийнхэн хутагтуудын үе дамжиж ирсэн унгын шавнар нь одоо манай Цохон аймгийн Шилүүстэй сумын хан омхийн байгаа. Тэгээд Нарванчин хутагт Дэлв хутагт хоёрынхаа баянаар Манжийн дарлын зовлон үзээгүй цэрэг татагддаг алга очор төлдөг байсан юм лээ. Ямар ч л гэсэн манай хөгчүүд хутагтын маань дараагийн дүр одоо цагаан уул талдаа сайн цаг ирэхээр цагаан уул талдаа төрөх юм лээ гэж. Цагаан уул гэдэг нь нотхон дэнгэр хайрхнаа гэж ярьдаг байсан. Сүсэгтэн олны ерөөл залбирлын дагуу Нарванчин хувилгааны хойд дүрийг тодруулах хүсэлтийг дээр хингэгийн 14 дугаар Далай ламд уламжилснаас хэдхэн хоногийн дараагаар нэгэн сайхан мэдээ ирсэн нь Нарванчин хувилгаан тодорсон гэсэн хариу байсан юм. Нарванчин хувилгааны хойд дүрээр Завхан аймгийн Отгон сумын Харьяат Баян мөнхийн Цэдэн иш тодорсон юм. Хувилгаа маань нийслэлийн 105 дугаар дунд сургуулийг дүүргэж одоор шинжилх ухаан техникийн их сургуулийн төгсөх курсын оюутан хувилгааны аавыг дайрж буйн Баян мөнх ээжийн ядамсрынгийн содномгийн Завхан аймгийн Отгон сумын уугуул залуус 1992 дугаар онд гэр бүл болж 1993 дугаар онд анхны хүүгэн төрүүлж байжээ. Хувилгаа нь нэг дүүтэй дүүгийн алдрыг зан аваазрах хэмээн. Хувилгааны 7 дугаар дүр багасаан бурхан номонд ихэд илгэсүү хүүхэд байсан тул аав ээж нь зайгийг нь шав оруулж бурхан номын дагшин замд нь хөдөлж байсан байна. Мэлуугд гэдэг хүн чинь Шүлүүстэй хүн байсан Андиан гэж. Тэр хүн бол үндсэндээ бас энэ бол тусгай хөө. Энэ хүний бол бас сайн хайрлж хамгааж байгаарай. Энэ хүн маш холбоотой хүн шүү гэсэн юм өглөөс надад загсан шүү дээ. Тэгээд загсан хүн би болохоор намайг хэн тоохвд.
дугуйл явдаг. Тэгэл би чинь одоо үндсэндээ сүүсайныхаа дээж өөрийгөө залбирж ил явна. Тэ. Манай бас эжийн талын дундуур сууц янз бүр хэлдэг л байсан. Тэгэлээс бас ламнар ч гэсэн л энэ мундаггүй энэ сул өдөр цаг авсан энэ мундаггүй шүү гэж яриалээдэг байсан. Гүгшчүүл. Тэгээ би чигэд энэ дугуй шугаагаас суулл гин өөхөөс өөр бол юм боддгоо байсан. 7 дугаар дүрийн нар банчин хувилгаан болон Завхан аймгийн Улаанбаатар хот нутгийн зөвлөлийн дарга энх бол Монголын бурхан шашинтны тэргүүн гандан төгслөн хийдний тэргүүн хамблам Чой Жимц тэргүүтэй 20 гаруй хүн ойдын нийтгийн Дарамсала хотыг зориулав. Энэ үеэр жамин гаруй хувилгааны хойд дүрээ тодорсон хувилгаан өнөөлөө Далай ламд бараалгахтай давхацсан юм. Монголын бурхан шашны хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулах Монголын ард утам хийгээд эх болсон 6 зүйл хамаг амтны тусын тулд ихийг үтээх хувилгаадаан их итгэлийг хүлээлгэж хамблам Чой Жимц инхүү ярьж байна. Ламайга өнөөдөр сахил самаарахгүй болж хуураг болохын ажилд одоо хамтарч ирлээ. Тэгээ энэ үед бол их бэлэг дэмрэлтэй сайхан үйл явдал болж одоо гомбол үдингийн заваашаар буюу бэлэвэлгийн үндэс гэдэг энэ сайхан номыг айлдж байгаа юм уу таарлцсан. Тийм учраас бол 3 өдөр энэ номонд сууж олон удаа гадаадын улсуудаа суугаад тэгээд олон хувилгаа тутагтын дунд манай хоёр лам сууж ингэж одоо тэднүүтэй танилцаж тэгээд шашин номын үүдээр арах ажлыг ийм сайхан бэлэг дэмрэлтэй одоо далаа багшийн номонд сууж ингэж эхэлж байгаа явдал бол ирээдүйд их ном үзэж гэгээрч олон амтны тусыг бүтээх тэр дундаа Монголын ард түмний тусыг их сайтар бүтээхийн их бэлэг дэмрэлтэй гэлээ гэж ингэж үзэж байна. Тэгээд өнөөдөр далаа багштай харж сүсгтэн олныхаа хамтаар мөргөж бас хоёр хотогтойгоо хамт орж генийн сахил хүртэх энэ одоо бармаарвжийн сахил хүртэх далаа багшаасаа хүртлээ их аз завшаантай сайхан улсууд юм гэж их бэлгшээж байна. Тэгээд одоо нар банчин хувилгаан маань бол бас их сургуульд сурдаг. Тэгээд тэрнийхээ одоо төгсөх нь 2-3 сарын дараа төгснө. Тэгээд буцаж ирж одоо ном үзэх юм. Тэгээд одоо хоёр хотогт маань эрдэм үзэж гэгээрж тэгээ Монгол орондоо очиж олон амтны тусыг сайхан бүтээргээрээ гэдэг үлзийтэй сайхан яриулыг төвшүүлье. Бид нэвтрүүлгийнхээ эхэнд Завхан аймаг бол хутагт төрдөг нарны орон гэж хэлж байсныг эрхэм үзэгч та санаж байгаа байхаа. Завхан аймаг бол тамгатай 13 хутагтын өлгийн нутаг. Завхан аймгийн Улаанбаатар хотод нутгийн зөвлөлийн даргын их болдож бас шашин номын ажилд нутаг усныхан болоод сүсгтэн оллыг манлайлан оролцож байна. Тэгээ бид бас завханчууд тэр дотроо энэ хотгтыгаа бас ингэж нутаг орондоо төрж байгаад бэлгшээж байгаа. Манай энэ хотгтын маань одоо шинэ хотгтын маань хэд хэдэн бас нэг онцлогтой хотгт төрж байгаа гэж үзэж байгаа. За нэгдүгээрт шинэ хотгт маань одоо өөрөө Эрдэм боловсрол нь одоо чигдэрсэн, шинжлэх ухааны боловсролыг эзэмшсэн. Энэ жил одоо их сургуулийн ГТЭМ-ийн 4-р курсын оюутан төгсөх курсын оюутан байж байгаа. За бас энэ оюутныхаа хажуугаар 2006 оноос хойш бас бурхан номын ажил чамдан орсон, уншлага энтрэн жигдэрсэн. Нас бол одоо дөнгөж 20 гарчив. Ийм сайхан залуу төрж байгаагаар нэгдүгээрт нэг онцлогтой юм. За хоёрдугаарт бол одоо далаа багшид энэ хүүхдийг хувилгааны хойд дүр мөн үү шүү гэдгийг тодруулахаар явуулсан бичиг бол одоо маш шуурхай бүтлээ. Энэ далаа багшид тодруулах үйл ажиллагаа бол бас нэлээд олон хүмүүсээс сонгож тодруулдаг бол энэ ганц нэгээр тодорх тохиолдол их маш ховор юм байна. За 3 дахь өнөө 4 дахь өнөө ийм одоо хүүхдийг л одоо ганцаар нь нэрийг нь шууд одоо тодруулж ирсэн ийм тохиолдолтой. Энэ утгаараа манай шин төрж байгаа нар банчин гэгээ маань их онцлог. За гуравт нь бол одоо энэ нар банчин гэгээ гэдэг хүн бол ер нь аргалахын 88 шидэт нар банчин гэгээ гэж одоо алдаршсан ийм хотогтын дүр.
Энэ үүднээс манай шинэ наран чингэгээ маань ч гэсэн одоо бас нэлээд өөр хүмүүс одоо эд шидийг үзүүлдэг урд дүрээсээ бас авч төрсөн зүйлүүд бас нэлээд их байдгаараа их онцлог юм байна. Нарванчин хувилгааны 7 дугаар дүрээр Завхан аймгийн Отгон сумын Харьяат Баян мөнхийн Цэдэн иш тодорч Буддын шашны тэр үн залардаг энэтхэг улсын Дарамсалаа хотод морилж Дээрхийн гэгийн 14 дугаар Далай ламд бараалхана. 2014 оны 10 дугаар сарын 9-ний өдөр Дээрхийн гэгийн 14 дугаар Далай лам Дайхийн үргэж сахил хүртээгээд Данзан Лөндөв хэмээн номын нэр хайрлаж Нарванчин хувилгааны 7 дугаар дүрээр өргөмжилэн батламжлаа. 전대대 고랑 아니 최대 남다가 중리야. 이 고랑이 Бурхан багш одоо их айдас чанартай сурганы өмнө өөрөө одоо усаагаад ингээд бурхан гэрээс гарч таан хөрөг болсон. Тэрний ижил одоо шавнар нь бас ингээд сахил самар авдаг юм байгаа. Тэгээд одоо энэ сахил самар авч байгаа явдал бол их болсон 6 зүйлийн хамаг амтэн. Тэгээд одоо Монголын ард түмэнд одоо алац ихтэй тустай сайхан ажлыг хийхин төлөө юм зоригтой сайхан сэтгэл санааг авгуулж тэгээд одоо сахилаваарай гэж ингэж багш маань хамгийн гол нь тэгж одоо айлцсан да. Далайлам залуу хувилгаан Нарванчин гэгийн Данзан Лөндөвт шинжлэх ухаан төгс хөгжиж байгаа 21 дугаар зуунд шинжлэх ухааны эрдэм боловсрол эзэмшиж байгааг сайшааж урамшуулан сургуулийн амжилттай дүүргэхийг өргөж үргэлжлүүлэн бурхны номд шамдах хэрэгтэйг онцгойлоод их болсон 6 зүйл хамаг амьтны тусын тулд агуй их үсийг бүтээгээрэй гэж айлдсан юм. Буддын шашны орон дэд зүтгэлтнүүдийн нэг Жадаримбуучин хийдэд номын дуу сонсож эрхэм багшийн айлдварыг ч бас аян замаасаа тээж ирсэн юм. Цэтэйшээ бид хоёр para koron turjiri umen angot otsa ter uide ongere inhun abias sente 박자 sente nomi hobo iktenik besa 홍식 배나 기디 비 테로이디 비 박살 미트사 기때 이 테로 호블라가 배가 이 호블라가 기디 비 미트고 호블라가 문노 비스노 미트고 아비야 센테 배나 기때 테로이디 비 미트사 테로이디 바세 비 예르사 어to 차마티 아비야 세카닉 벤 테로 웅게리 오르트 투르기 테 베슬리게 히산 테네 우르다고 벤 어to 인 다카디 파르체 사드고 bolop taking bolop sorane thoka ongere inti kazar dedgi gedalalo bakshines nomon sansat tennis katan or bakshines nom itim sorat tegedi nyembe beslik nom soro tedenar the olon yombega nomi jorom olon yombega tedenar inge sahanik ataku nik cholochi besambeba taur poganshasin öyle basıla sakın bolno artımut pogan şaşın dirgi tosun neme basıla sakın bolovaga kedi bir ter uydu yersa ter uydu bası bir yersa oto uydu naru benjengi dedigi gedalon başı ongeri in sakhanik abiyas teben naru başı benjengi hobilaga mumbena kedi totosa bir bası sitili o tirunş begawaga koron turu jirgi ume bası in ongeri 인쪽을 홍시 비시베나 어떤 이 나로 벤쟁 호벨가 배상배나 그 어떤 비 요거네 어떤 비 미틀라 자 옹게 쪽을 홍시 비시베나 그 비텔 올라라 Эрдний ном тулс жагарын орноос Нарванчин хувилгааныг их орондон ирэхэд түүний шав болон сүсэгтэн олон Чингис хааны сонгосны буудал дээр хүндэтгэл дүүрэн угтаж авсан юм.
Монгол түмэн хийгээд их болсон 6 зүйл хамаг амьтны тусын тулд гандан хийдийн ламнараа жанграа хэсэг датсанд номын үйл цогцолоолоо. За манай Нарванчин хутагт маань жилд ер нь 3 удаа үзлэггүй сая өдөр байдаг. Тэр өдрийн нэг болох одоо намрын дунд сарын шиний 17-нд Далаабагдоос Дэрхийн гигантын 14 дугаар далаалан Данзан жамц далаа багшаас маань Нарванчин хутагтынхаа тамгай хүлээн авч Нарванчин хутагтаар тодорсон сайхан үйл явдал болоод өнөөдөр 10 сарын 15-ны өдөр 22-ын шиний 22-нд одоо Монголдо морилж ирж байгааг сайхан бэлэг дэмбэрэлтэй өдөр боллоо. Тэгээд энэ 60-аагт одоо сайхан дахил өргөж байгаа явдал бол их бэлэг дэмбэрэлтэй явдал болж байна. Яагаад гэвэл 60-аг гэдэг бол Монгол улсын төрийн шүтэн байдаг. Яагаад төрийн шүтэн 8 дугаар багт хамгийн сүүлийн хаан одоо Монгол улсын хаан 2 удаа хаан ширийн суусан хүн шүү дээ. Хаан бол олноо өргөгдөж 11 онд бол хаан ширээнд суугаад төр төвшин байлгахын тухайд нь мэгжиж яараас бурхныг бүтээсэн байдаг. Тэгэхээр зэрэг тэр мэгжиж төр төвшин байлгахын тухай одоо бүтээсэн мэгжиж яараас бурхандаа Нарванчин хутагт маань одоо онгоцноос буунгууд ирж одоо дахил өргөж байгаа нэг сайхан бэлэг дэмбэрэлтэй юм байнамаа. Нарванчин хувилгааны цаашдын шашин номын бүтээлийг өргөн төмөнд түгэн дэлгэрүүлэх дэлгэр өрөөлтэй ажил Улаанбаатар хотод өрн сорил байна. Завхан аймагаас гаралтай хүрээ хийдийн хам буламнаар цугларч хувилгаандан хүндэтгэл үзүүллээ. Эртний энэтхэгийн 84 шидэт нэг нар аргамждаг Нарванчин хувилгааны хойд дүр цаас дочор вайн хайрхан отгон тэнгэр уулын өврөөс дахин тодорлоо. Өөдлөн дэвж хим бэлэгтэй алтан нар хөх тэнгэрэн шүтдэг элбэрэлтэй өндөр Монгол түмэн билээ. Жамин дөрвөн улиралтай байгаль хувирах төмөн төгөлдөр авиртай түүхийн алсаас дэлхийг чичрүүлсэн тэнгэр газарт тамгатай их Монгол улс билээ. Хөх Монгол улс билээ. Энэ л нутгийг олж төрнө гэдэг гайхамшиг их эртний төмөн дэмбэрэлт ёроол юм аа. Хувилгаан таны ölüm ий бата мэлми тунгалаг оршиг.